За баярлаа. За бид нар зах зээлийн нийгэм шилжээд бас юм болгоныг өмчлүүл сайхан гэсэн тоогийн дараа би ярьж байна. Зах зээлийн нийгэм шилжээд одоо юм болгоныг өмчлөж авбал одоо сайхан мэт ойлгосон. Үнэхээр газар өмчлөлийн хууль бол их буруу гэдэг нь бол энэ амьдралаар харагцсан. Монгол улс бол нэг хүн ногдох газрын хэмжээгээр дэлхийд номер нэг байдаг их. Тэгээ эзэмшлэрээ уг нь ашиглаад 30 жилээр 60 жилээр гээд ашиглаад байж болох байсан байхгүй юу? Одоо өмчлөлийн хууль гэж гарсан тэр нь явахгүй. 10 гаруй жил боллоо шүү дээ. Одоо тэгэхэд дөнгөж 19% тавина шүү дээ. Энд чинь цаашаа явахгүй гэсэн үг байхгүй юу? Гэхдээ тэр өмчлөлийн хуулинд орсон тэр зарим завхарлуудыг бол засж байгаа засж оруулж ирэхээр харагдж байна. Саяын сайдын хэлдэг тэр нь бол зөв. Аймгийн төв хот хоороод ингээд дугуйнуудыг газар болчихсан байгаа тав хүн харж байгаа. Газар өмчлөлөөр авсан гээд нийтийн эрх ашигын төлөө одоо дэд үтс зам барих гэхэд миний өмчлсөн газараа гээд дээр нь юм барьчихсан тэгээ хөдөлчихгүй. Энэ бол эргээд хотыг цэгцтэй төлөвлөлтөнд болохтол одоо шууд нөлөөлч байгаа байхгүй. Тэгэхээр энэ газар өмчлөлийн хуулийг бол явахгүй юмыг одоо нөгөө явахгүй морийг ташуурчихтай адилхан заавал бүр хугацааг сунгах юм ямар хэрэг вэ? Эзэмшлэрээ л аваад байхад энэ болно гэж бодож байна. Тэгэхээр ер нь тэгээд эрх мэдэлтэй хүмүүс бол хотын төвд ойрхон ч юм уу боломж гадруу яадаг зүгээр жирийн иргэд болохоор тэр уулын ороогоор дэд үсгүй газар өгнө гэдэг бол зүгээр нэр хэмээсэл асуудал ахгүй. Тэгэхээр харин дэд үстэй газар газрыг өмчлөх эзэмшлэх байдлаар оруулж ирж байгаа нь бол бас зөв зөвтэй. Гэхдээ би бол одоо энэ байдлахан сайдын үед сунгац юм аа. Тэр хэдэн он дуусах вэ дээ? Яг тэрнгээр нь газар өмчлөгийг л зохиочмор санагдаж байна. Заавал өмчлүүлгээд явахгүй юм ингээд заавал зүтгүүлээд байх шаардлага байхгүй гэж болов уу гэж бодчих. Хоёрт нь тэр газар өмчлөө дээр нэг одоо нэг байшин барилга барьчихсан. Ингээд ерөнхий одоо дэд үтс зам тээвэр зам бүтээн байгуулалтын одоо ажилд яг төлөвлөлтөө хийхэд саад болж байгаа газрыг ер нь зохицуулах заалт яаж орсон юм бэ? Эсвэл тэр чигээр тэг болоод байж их юм уу? Манай улс чинь бол одоо яг хот төлөвлөлт энэ байдал бол үнэхээр алдаг жишээ, энэ харамсмаар байна. Энэ тал дээр хариулаач. За магнас руу сандгийн магнас руу 83 болорч чулуун гишүүний асуултанд хариулъя. Орлогоо тоогоо тийм магнас руу. За газар өмчлөлийн хууль дээр 2 үндсэн одоо зарчим бид нар концепц тохирч энэний дагуу боловсруулж орж ирсэн. За нэгдүгürt бол таны хэлснээр дагуу хугацааг болгосон 2028 он хүртэл 10 жилээр сунгацсан байсан. Тэгэ энийг бол ер нь одоо энэ хугацаатай болохоор ингээд хугацаагаа тулаад ирэхээр нэг баахан одоо бужигндаг. А мөн одоо хугацаа заачгаар энэ юу яах дуусах болоогүй учраас гээд бас хойшоо алгуурладаг. Ийм хоёр талын бас ийм юу байдаг юм байлээ. Нөлөөлөл байдаг. За ингээд нэгэн тоо газар өмчлөлийн асуудал хэрэгжиж байгаа гэдэг утгаар өмчлөлийг явуулъя. Гэхдээ бид нар 18 наснд хүрсэн Монгол улсын иргэн наснд хүрсэн өдрөөсөө хойш одоо энэ өмчлөлийн асуудлыг эдлэх, эрхээ эдлэх ийм болцоог тавьж өгсөн. За хоёрдугаарт нь болохоор зэрэг газар өмчлөл дээр аж ахуйн зөрүүлтээр газар өмчлөлдөг байсан. Тэгэхээр аж ахуйн зөрүүлтээр бол газар өмчлөх асуудлыг энэ хуулиар бол одоо болиулж орж ирсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол өнөөдрийн байдлаар маш цөөхөн 60 га газар одоо цөөхөн хүн за юу тариалангийн зөрүүлтээр за бусад зөрүүлтээр 0.2 байсан баха ийм га газрыг 3 билүү иргэн одоо өмчлсөн ийм л дүн мэдээтэй байна. Тэгээ энэ хоёр үндсэн одоо концепцээр энэ хугацааны асуудлыг бол хугацаагүй болгож ингэж орж ирсэн байж байгаа. За хоёр дахь нь энэ өмчлсөн газар дээр төлөвлөлт хийхэд бас цаад байсан уу гэвэл байсан байдаг. Одоо энэ практикт бол их гардаг. Олонх газар одоо өмчийн газараа чөлөөлөхгүйгээс болоод олон бүтээн байгуулалтын ажлууд сааттдаг. Ийм тохиолдол байсан. Энийг даван туулахын тулд нэгдүгээрт бид нар
아, төлөвлөлт ерөөсө газар зохион байгуулалтынхаа төлөвлөлтөнд суулгаж ийж тухайн жилийн улсын газар зохион байгуулалтын жилийн төлөвлөгөөнд суулгаж ийж энэ газрааг тэр суулгасан газар л өмчлөе гэж байгаа. Тэгэхээр энэ дотор бүх төлөвлөлтүүд суух учраас өмчлөх газар нь төлөвлөлттэйгээ уялдаж ингэж явах нэг ийм зарчмын асуудал суусан. Хоёрдугаарт нь болохоор зэрэг бид нар энэ багц хуулийн төсөл дотор нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн газар чөлөөлөх тухай хуулийн төсөл бас давхар оруулж ирж байгаа. Энэ бол энэ өмчлөлттэй холбоотой мөн газрын эрхээр одоо эзэмшиж ашиглаж байгаа газруудыг бүтээн байгуулалтын ажил хийх ийм тохиолдлуудад ийм процессын дагуу одоо газрыг чөлөөлж чөлөөлнө гэдэг ийм одоо хуулийн төслийг давхар одоо бас хамттан цогцоор нь оруулж ирж байгаа. А ер нь бол энэ хуулийн төсөл батлагдсанаас хойш бол тийм одоо бүтээн байгуулалтад одоо саад болох тийм тохиолдлууд одоо бараг гарахгүй маш бага гарна. А гарах тохиолдолд сая ярьсан чөлөөлөх үйл үйлчлэл нь анханасаа төлөвлөлтийн дагуу газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд суулгаад баталж өгч байгаа учраас бид нар одоо ерөнхий төлөвлөгөө болон хэсэгчилсэн тэр одоо төлөвлөгөөнүүд цаад болохооргүй а гэхдээ өмчлөөд ашиглаж болох тэр дид үтц бусад зүйлийн одоо дид үтц бүхий газар хот суурны эдлбэр газар дотор одоо өмчлүүлэхээр ингэж орсон. За өнөөдрийн хуулиар бол хот суурнаас гадна ч гэсэн одоо зарим орн нутгад өгдөг ийм тохиолдлууд байсан. Энэ нь болохоор зэрэг эргээд одоо асар их хүндрэлүүд бий болгож байгаа ийм зүйл байсан. За хангагийн боловч өгшөнд тодруулжсуй. А цаашдаа бол дэд үндэстэй газар зөвхөн өмчлүүлнэ гэдэг тэр бол бодлогын хувьд бол зөв л дээ. Одоо дэд үндэстгүй газар ингээд тойруулаад одоо хотын аймгийн төвийн бүсэлтэнд оруулсан юм шиг газар өмчлөлөд олгоцсон байгаа шин. Энийг одоо бүтээн байгуулалт мэдээ энэ дээгүр явж таараа нийтийн хэрэгцээний зам дэд үндэст явж таараа энийг яаж чөлөөлөх юм бэ гэж асуусан шин. Тэгэхээр энийг хувийн өмч болчихсон. Тэгвэл жишг үнэ гэж байх юм уу? Тэр хувийн өмч дээр байшин барилга болсон байвал яах вэ? Энийг асууж байгаа. Хоёрдугаарт одоо 18 нас хүрсэн хүн одоо өмчнө гэдэг зөвөө. За настай болоод одоо бий баруул нас баруул одоо тэр өмчлсөн газрыг яах зохицуултыг хэрхэх зохицуултыг яаж тусгасан юм бэ? Тэрийг хариулаач. За Магнас руу, Сандгийн Магнас 83. За, Болорчлон гүшүүний асуултанд тодруулж хариулъя. Урилга тугаалтын Магнас руу. За, нэгдүгürt энэ төлөвлөл юу өмчлөсөн газрыг газар дээр бүтээн байгуулалтын ажил буюу тодорхой төсөл арга хэмжээ, улс орн нутгийн төсөв болон гадны зээл тусламжаар хийх тохиолдолд чөлөөлөх одоо хоёр ийм тохиолдол байна. Хоёр ийм арга зам. За, нэгдүгürt нь бол тухайн одоо тэр хүний хувийн өмч болсон газрыг үнэлж одоо төлбөрийн зохих төлбөр одоо өртгийн нөгөөд чөлөөлж авах. Нэг. За хоёрдугаарт нь бол тэнд одоо тэр газрыг өөр зорилтоор ашиглах тэр тийм тохиолдол байх тохиолдолд тухайн одоо нутаг дэвсгэрийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөө хэсэгчлсэн төлөвлөгөөнд нь төлөвлөгөө болоод бүсчиллийнхэн дүрмд нийцүүлээд ашиглах тийхэн одоо ашиглах тэр болцоог нь бас нээж өгсөн байгаа. А чөлөөлж байгаа тохиолдолд нэг За, Магнус Рүн гүшин юу дараа гүцээг харилцаа. За, чөлөөлж байгаа тохиолдолд энэ газрын үнэлгээний тойрог зэрэглэл, суур үнэлгээ, газрын төлбөрийн хэмжээг тогтоох тухай засгийн газрын одоо тогтоол байдаг. 2018 оны 182 дугаар тогтоол байдаг. Энэ тогтоолоор бол бүх бүсийг бүсчлээд жишээлбэл нийслэл дээр бол одоо 16 одоо зэрэглэлтэй. Тэгээ хамгийн доотлол нь 18 саяас ахуулаад 818 сая хүртэл ийм ингээд одоо төвийн болоо захын бүсийн ийм үнэлгээнүүд тусдаа. Энэ суур үнийг бас харгалзаа. Тэгээ зах зээлийн үнийг тогтоожиж тэгжээж одоо яваа. А дээр нь нэмээд тэр газар дээр одоо үл хөдлөх хөрөнгө байгаа юу үгүй гэдэг энэ үнэлгээний системээр явж иж тухайн газрын үнэлгээ тогтоод тэгээд ингээ харилцан тохиролцоож нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн газар чөлөөлөх хуулиар чөлөөлөх ийм зохицуултыг бол оруулж ирчих. А нас барсан тохиолдолд бол энэ бол өмч тийм учраас иргэний хуулийн зохицуултын дагуу
өв залгамжлах болоод бусад зохицуултууд үйлчлэл явуулсан. Хөрөнгөтэй адил. За одоо Санхүүгийн Ганбаатар гишүүн асуултаа асууна. За